Төрийн соёрхолт зохиолч Зундуйн Дорж. Өглөөний санамж. Өглөө болгон эртлэн босч өндөр тэнгэрийг бүрэн харж бай. Огторгуй хурмаст уужмын хутгаа оюун ухаанд чинь хайрлах болно. Орой болгон нэгийг санаж одод ертөнцийг хүндэтгэн харж бай. Эрхэст гариг үзэсгэлэнт сүл дээрээ үүрд таныг хайрлах болно. Алтан нарыг мандах тоолонд алаг зүрхнээсээ догдлон харж бай. Эндэгдэлгүй дивчхийн учир тавилангаар эрдэнэт бөмбөлөг гийх болно. Мөнгөн сарыг хөөрөх бүрийд мөнххүү бас бахархан харж бай. Сэрж санахын яруу тодыг сэтгэлээрээ ямагт эдлэх болно. Ухаант хүн та хаач явсан уулсын оргилыг хүндэтгэн харж бай. Баян буурал хангайн хишгээр бат түвшин явах болно. Учирсан бүхнийхээ нүүр царайг уйхан, даруухан, инээмсэглэн харж бай. Үнэр өтгөн урт удаан наслахын өлзий буян бүрдэх болно.